Аа, гэрийнхээ ойролцоо юм солонгос уулны газар байна. 네, 안녕하세요. 왕김치 만두 하나 주세요. 왕고기 하나, 왕김치 하나. 네, 맞아요. 시간이 얼마나? 6분요, 6분. 12 мянган вон чинь 25 мянган төгрөг. Тэгэхээр нэг ширхэг бууз дунджаар нэг 2500 төгрөг болж байна гэсэн. Янзтай. 감사합니다. Энэ болохоор энгийн бууз нэ. Ингээ эхлээд үз гэсэн дангаар нь ич үзье. Мм. Яг гэрийн хоол шиг тийм мэдрэмж төрүүлж байна. Насалж агаад. Солонгос буузыг Монгол буузтай ер нь харьцуулж болохгүй. Солонгост байгаа материал, Монгол байгаа материал хоёулаа хоорондоо шал өөр байхгүй. Одоо буузанд орж байгаа гурил, мах, ус, давс бүгд өөр амттай, guys. Яг Солонгост буузтай нь харьцуулж байгаа болохоор би 19 оноо өгч яг энгийн буузанд. За, одоо бүгдээрээ кимчитэй буузаа гэж үзье. Ямар нэг юмтай хольж идэхэд кимчитэй бууз нь илүү байхгүй амттай амтагдаж байна. Яг зүгээр дангаар нь өрсөлдүүлэх юм бол энгийн бууз нь бол надад гоё таалагдаж байна. За, тийм болохоор энэ хоёр хоорондоо тэнцлээ гэж бодож байгаа, guys. Тэгэхээр адилхан 19 оноо өгье. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.